1072 хувьцаатай энэ асуудлуудыг цэгцэлнэ. Энэ бол нэг талдаа одоо энгийн хувьцаа байх уу, эсвэл одоо цаашдаа давуу эрхийн хувьцаа болгоод оны эхэнд одоо юу гэдгийг нас оролт болон шинэ төрсэн хүүхдүүдийнхээ бүртгэлийг дахин нэг сэргээгээд, энэгээрээ бид нар бас байгалийн байдлын өрөөгөөж хүртдэг механизм руу байх уугүй юу. Энэ зэрэг одоо асуудлууд руу нэлээд одоо шийдвэр гаргасан, одоо цаашдаа ийм стандарт бус зохицуултыг хийхэд төвөгтэй байдал орохгүй байдлаар энэ одоо хууль эрх зүйн орчныг бүрдүүлэхэд бас энэ үүрийн туяа дараагаар ахлуулсан одоо 25 оны бүрэлдэхүүнтэй нэлээд том ажил хэсэг байгаа. Ажлын хэсэг маань одоо хичээж ажиллана. Зарим одоо өмчүүдийг, энэ нь одоо хавтгаад нь биш шүү. Сая засгийн газраас тэр хувьчлалын тогтоол бол бас их л олон компаниудыг санал болгосон. Тэгэхдээ ийм хэрэгжихгүй, зах зээл хүлээж авахгүй байдлаар бидэд ийм дүр эсгэсэн байдлаар шийдвэр гаргахгүй. Энэ дээр бол зах зээл сонирхож байгаа бөгөөд одоо хяналтыг бас олон нийтийн болгох зайлшгүй шаардлагатай. За, дээрэс нь үндсэн хуулийнхаа тэр үзэл санаанд нийцүүлээд тодорхой одоо уул уурхайн компаниудыг олон нийтэд, олон нийт буюу ялангуяа Монгол улсын иргэд, мэргэжлийн одоо хөрөнгө оруулагчид санал болгох энэ үйл ажиллагааг хийнэ гэдэг зүйлийг хэлмээр байна.